За хай, өнөөдрийн бичлэг дээр Mobile Legends дээр Coffee Mint орох болно. За тэгээд аль болох хямд skin авах болно. За тэгээд let's go. За тоглоомд ороод ирлээ. Let's go. За мэдээч Coffee Rental болон Coffee Bingo хоёр нь хамт гарсан байгаа. За би мэдээч энийг сонгоно. За Coffee Rental-ад нэг тоглодог баатар байхгүй болохоор аньчихсан. Yeah. За тэгээд тиймэрхүү Чоун байгаа. Өмнөх бичлэгийг санаж байвал би Гүсёныг маш их хүсэж байсан. Одоо Гүнэвэрийг хүсэж байна. За ер нь л та Хэрад Гүсён Гүнэвэр л Аврорагаас бусд юм да. Эндээс нэг Гүнэвэр авчвал зүгээр байна. Yeah. Гүнэвэр авчвал зүгээр байна. За тэгээд ер нь Lucky Box-аас юу ч болсон яах вэ? Тэгээд чамин юм да. Яа чамин чамин чамин. Рубенс жоохон Москва, Лесли. Yeah. За Deluxe дотор ганц Lucky well Lightborn байгаа юм байна. Тэр нь байна. За тэгээд нэг иймэрхүү skin үүд байна да. Авах гэж оролдоно доо. За одоо би бүр ямар ч хамаагүй skin цуглуулдаг болсон guys. Yeah. За ямар тач одоо ингээл хямд авах аргыг үзнэ дээ. За ямар тач bingo үгүй free token face нэг гарсан байна. Одоо энэ дээр чинь сайхан эхний бинго чинь хамаг юмыг шийдвэрлэнэ шүү дээ guys. Pattern pattern бол миний ер нь итгэчээд байд штэ тэгэл гайгүй л байд штэ. За KD-гийн normal уу. За тэгээд байдаг skin хөл гоё доо гоё гоё. Байдаг skin өгчвөл токен болчихно. Байхгүй skin өгсөн ч гоё. Би бол хүлээцтэй авна шүү дээ. За let's go. Дараагийн даралт юу вэ? Эможи дээр өхөө доо. Э кошон мөн тон бро. Э йоо юу эмот вэ? 112 дарсан. Аа муга наач над байгаа штэ. Над байгаа штэ. За 100 diamond үрсэн байна гээд нэг хоёр токен өгч гэн. За let's go. 10 дахь. Oh my god. Lucky box өглөө. Юм Валерийн даргаан тамир вэ? Бакю, Бакю мунтан, Бакю. За, бинго. Бинго. 8. Ямар эвгүй газар бод юм бэ? Oh my god. Oh my god. Би энтраас хүсэж байна. Энийг хүсэж байна. Please get me help. За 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 за. Let's go. Another 10 гэлээ. За эндээс нэг хоёрыг аваад тгаллаа. Let's go. Another one. Fuck. За нэг 166 diamond recharge-лчлаа. Let's go. Hello. Гоё skin. Одоо skin. Get me help. Please. За болж энэ Eve өстө би ойлгохгүй шүү дээ. <laughs> Нэг тоглож үзсэн. Нилээд тоглож үзсэн. Маман Darting Star. Оо, 3 дараад 3 skin. Profit. За сүүлийнх. Алиулттай. Oh my god. Юу Cyclops-ын Saber вэ? Bro, Moonton ма bro. Oh my god. Одоо энэ 9 дээр унах юм уу? Энэ 9 дээр унлаа юу? Oh my god, юу вэ? 9 дээр унлаа юу? За мэдэхгүй. За дараагийн даралт. Let's go. Next. Boom. Аа Тэгрэл элит. Thank you. За энд нэг quest биелүүлээд free token авлаа. Let's go. Oh my god. Let's go. Илүү нэг skin. Оо, юу вэ? Argus-ийн normal хаа тий. Yeah, normal. За, тэгээ бичлэгэн дээр like болон subscribe дараарай, guys. За, тэгээ comment дээр гоё сэтгэгдлээ үлдээгээрэй. За, ингээд free token-ы phase 2 гарсан байна. За, би шууд 420 diamond хэрч ажиллажлаа. За, эхлээд нэгээр ямартаж даръя. Let's go. Оо, нөгөө skin уначихлаа. За. Another 10. За, 10 дарсан. 10-аар дарсан. Let's go. Я, дараагийн normal. Юу? Аа, Phoveus-ийн normal. За. Oh my god. 3 дээр ёо. Одоо энэ яг 5 дээр унах уу? Унлаа юу? Юу байдаг skin өгч байгаа юм уу? Cyclops-ийн Saber гэж. Oh my god. Don't scam me, please. Don't scam me. Pakuda. Oh. Cheer Gunner Lesley-гийн special. За, дахиад илүү дараагийн 10. Бүм. Юу вэ? Oh my god. Esmeralda-гийн юу лээ? Blazing. Holy shit, man. За, одоо би бүр нэг дээр унсан ч авна, тав дээр унсан ч авна, 9 дээр унсан ч авна, 6 дээр унж болохгүй. Oh my god. Shit, man. Shit, man. За, энэ diamond-ыг маргааш за яа дээ. Star дарчээ. Star чи star чи. Let's go. Сая 100 хэд байлаа. За, ямар ч эхлээд 10-аар дарчээ. Please. Ядаж нэг карт өгч. Би дараа сарынхаа Star Light-ыг нэмэр байж та, bro. Bro ма bro. За, одоо хэд вэ? Одоо хоёр дараа авчих юм байна. Яа. Бүм. Хоёр дөрвөөр дарахаар унадаг л юм даа. Уг нь унадаг л юм даа. За, одоо хоёр free token. Please. Atlas-ын Reactor Core. Надад чи ийм skin байдгүй. Би ч бүр суух юм биш дээ. За, илүү. За, тав дээр уначихаасай please. Please, please, please man. Please give me something good. Please give me something good. За, илүү. Долоо дахь даралт. Let's go. Аа, дахиад нэг токен болчих шүү. Nice, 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 nice. Ингээд байвал болж штэ. За, одоо ганцхан дарна. Юу вэ? Аа, ёо, Saber skin байна гэж бодлоо шүү дээ. Тэгсэн чинь хаяагийн elite шүү дээ. За, эндээс нэг free token авчихсан шүү. За, сүүлээ guys, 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 guys. Let's go, hello, hello. Please, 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 please. Юу вэ? Хүй, хүй. Oh my god. Йоо, ашгүй finally. I wish you. I wish you. I wish you. I wish you. Lady Crane, Guinevere Lucky Box. За. Элэ одоо shopping очих. Nice. Thank you, Moonton. Thank you. Одоо юу гэх юм бэ? Элэ give me Guinevere. Give me гүс. Одоо яхах Dyrroth. Thank you. Thank you. Profit. Нэг free token-оор хэрхэн Guinevere Lucky Box тэгээд Dyrroth-ыг кофе авах вэ гэдэг юм тий. За. Finally. За, энэ event дууслаа, guys. Гайгүй хурдан дарлаа шүү. 17 өдрийн дараа дуусна гэнэ. Мэн чинь бараг дуусчих л коф ямар нэг event хийсгээ авдаг гэсэн шүү дээ. За, би бүр хоёр дахь гүс кофе авч чадсангүй, guys. Манийха өмнөх нэг кофе дарсан event-ийг харсан бол гүс кофе авмаар гэсэн шүү дээ. Энэ юу вэ? Аа. За, энэ дээр аль нэг recall өгчөж. За. За, тэгээ энэ удаагийн бичлэг энэ хүрээд ингээд өндөрлөлөө, guys. За, тэгээ дараагийн event даралтаар уулзцгаая. Түр.